Бизнесийн удирдлага хүмүүлгийн сургуулийн бизнесийн удирдлагын салбар эрхлэгч Ариуна байна. За манай салбар маркетингийн менежмент, хүний нөөцийн менежмент, санхүүгийн менежмент, мэдээллийн систем менежмент, олон улсын бизнесийн удирдлагын менежмент гэсэн таван хөтөлбөрөөр бакалаврын сургалтанд дээлсэлт авч байгаа. Дээр нь өнгөрсөн жилээс эхлүүлээд бүгд 8 дахь Солонгос ард улсын Сөүлийн сургуультай хамтарсан бизнесийн удирдлагын 2 дээр нэмэх 2 хөтөлбөрөөр хэлсэлт авч байгаа. За тэгээд менежментийн салбар үүсэж хөгжөөд 63 жилийн үрийг үзэж байна. Эхний 34 жилийн хугацаанд бол инженери эдийн засаг буюу ажилтны эдийн засаг мэрэгчлэр мэрэгчлэлтэн бэлтгэжсэн бол 1994 оноос эхлүүлээд бизнесийн удирдлагын мэрэгчлэр нэрвчлэн мэрэгчлэлтэн бэлтгээд өдгөө 28 жилийн үрийг үзэж байна. За манай хөтөлбөр маань 2013 онд SABC гээд Америкийн нэгдсэн улсын олон улсын магтлын идэвхжилийн байгууллагаар магтлан идэвхжилэгдсэн байгаа. Ингэснээрээ манай мэрэгч төгсөгчд олон улсад хүлэмжшүүрэгдэж, за хөтөлбөр манай сургалтын хөтөлбөр маань хөтөлбөрийн зах зээл дээр хэрэглэх хэрэгцээ шаардлагыг бүрэн хангах боломжтой болж байгаа юм аа. За мөн Испаний олон улсын байгууллага болох BID байгууллагын бизнесийн сургуулиудыг чанарын үнэлгээ өгдөг байгаа. Энэ амжилтын мөн тодорхойлдог байгаа. Энэ байгууллагын үнэлгээгээр 2014 онд чанарын алтан титэмгэсэн шагналыг авсан байгаа. Мөн Ид Универсал гэдэг олон улсын байгууллагаар манай бизнесийн удирдлага хүмүүлгийн сургуулийн бизнесийн удирдлагын мэрэгжил маань дэлхийн шилдэг 1000 сургуулийн нэг, Азийн шилдэг 70 сургуулийн нэгээр шалгарсан байгаа. Мөн 2014 онд нэг навчных нь болцол нөхцөлийг хангасан бол 2017 онд 2 навчны болцол нөхцөлийг хангасан. Гиснэрээ 100 Азийн шилдэг сургуулийн нэг болж байгаа маа. За мөн энэ 2 навчны болцол бол тухайн бүстэй буюу Зүүн Азтай нөлөө бүхий сургууль болохыг нотолж байгаа маа. За маркетингийн менежмент мэрэгжлийн тухай товч танилцуулах юм бол зах зээл мөн хэрэглэгчээ таньж мэдснээр бизнес бол амжилт олдог байгаа. Тэгэхээр хэрэглэгчээ таних, тэдний сэтгэлийг татахад бол маркетингийн мэрэгчлэлтнүүд бол чухал байгаа. Тэгээ маркетингийн эцэг эхтэй Котлерийн хэлснээр бол бизнес үндсэн хоёр чиг үүргэдэг, нэг нь инновац, нэг нь маркетинг гэдэг байх нэ. За санхүүгийн менежментийн мэрэгчлэлтэн бэлтгээд 26 жил болж байна. Монголчуудын хувьд болохоор санхүүгийн менежмент гэдэг мэрэгжлийг зөвхөн нэг үндсэн үүргээр нь хардаг. Энэ нь санхүү бүртгэл тооцоо гэдэг талаас нь хардаг бол санхүүгийн менежментийн дараах дахиад хоёр үндсэн чиг үүрэг нь болохоор шийдвэр гаргахад, санхүүгийн шийдвэрийг гаргахад туслах, за мөн санхүүгийн стратегик эрсдлийн үндсэн дээр тооцоолоход энэ мэрэгчлэлтнүүдийн чиг үүрэг тодорхойлогддог байх нэ. За хүний нөөцийн мэрэгчлэлтэн бэлтгээд 24 жил болж байна. За манай хүний нөөцийн мэрэгчлэлтэнүүдийг 1998 онд анхудаа Монголд бэлтгэсэн. За эдгээр манай төгсөгчд маань Монголын топ аж ахуй нэгжид хүний нөөцийн албаны дарга, газрын даргаар манлайлан ажиллаж байгаа. За мэдээллийн системийн менежмент мэрэгчлэлтэн бэлтгээд 26 жил болж байна. Энэ нь мэдээллийн технологи болон бизнесийн удирдлагын салбар хоорондын мэрэгжил байгаа. За эдгээр Монголын мэдээллийн технологийн компаниудад манай мэдээллийн системийн төгсөгчд системийн хөгжүүлэгч, төслийн менежер, за системийн мэрэгчлэлтэн, бизнесийн хөгжлийн менежер, программист зэрэг мэрэгчлэлтнүүдээр ажиллаж байгаа маа. Сөүлийн их сургуультай хамтарсан бизнесийн удирдлага 2 дээр нэмэх 2 хөтөлбөр нь өнгөрсөн жилээс эхлэлт авчихсан. Энэ жил мөн эхлэлт авна. Энэ хөтөлбөрийн тухайд эхний 2 жил Монголд суралцаад, үлдсэн 2 жилд нь Сөүлийн их сургуульд очиж суралцаад хос дипломтой төгсөх юм аа. Дэлхийн шилдэг 1000 сургуулийн нэг, Азийн шилдэг 70 сургуулийн нэг, олон улсад магтлан итгэмжлэгдсэн, чанарын алтан титмийн эзэн, бизнесийн удирдлага хүмүүлгийн сургуулийн бизнесийн удирдлагын салбарын мэрэгчлүүдээр та бүхэн элсэн суралцсан уу?